Гараад ирсэн байна. За хоёр тамирчдын үзүүлэлтийг бүгд харьцгаая. 70 кг буюу lightweight. Хөрө сүрэнгийн ууган баяр 20 бол түүнээс өрсөлдөж 23 настай юм хоёр залуу. Улаанбаатар хотод төрсөн 184 см өндөр 23 настай 2023 оны сорилт тулаанд ялалт байгуулан гарч ирсэн ББ Жижигсэн академи тамирчин Отгон сүхийн Мөнх Үйс. Түүний өрсөлдөгч Улаанбулангаас Хөвсгөл аймгийн Ихүү суманд төрсөн 175 см өндөр 20 настай 2023 оны сорилт тулаанд ялалт байгуулан гарч ирсэн Виктория клубын тамирчин Пүрэв сүрэнгийн Ууган Баяр. Тамирчдыг бол хооронд нь төрмийн танилцуулна. За одоо гараа барьсан. За 5 минутаар 3 үе буюу 15 минут тулднаа. За шүүгчд. За бэлэн байна. За тулаа эхэллээ. Нэгдүгээр үе. За тулаа нэгдүгээр үед үнэхээр. За бас л залуу тамирчид. За тэгээд тулдан да. За залуу тамирчид гоё юм сайхан байдаг юм дөө. Тэгээд бод санах юм байхгүй. Жин ир барьгүй. За тэр жижиг академи тамирчид ингээд нэг хэвтүүлээ дабал за тэгэл тулаан бол гарт нь орно доо гэдгийг бол мэдэж байгаа. Тийм учраас бол бариад авсаа. За за ингээд унгаадаа бол доод давхар гэж нэрлэдэг юм да бид. Доод давхард бол за тэгээд жижиг буюу хэвтэй барил тамирчид илүү ноёлдог л юм жантай юм байгаа. За тэгээд түүний өрсөлдөж нь хэрхэн одоо хамгаалтыг нь хэрхэн тулдах нь гэдгийг харцгаая. За мөнх хүмүүсийн хувьд бол бас нэлээд олон тулаан хийцээ. Хэдий залуу тамирчин ч гэсэн. За тэгээд жижиг барилал нэлээд бас сайн барилдаг юм тулаан ч юм байгаа юм. За мөнх хүмүүс бол хөх хулангаас тулж байгаа бол түүний өрсөлдөгч уган баяр бол аванлага тулдаж байгаа. За эндээс их юм гойд марахгүй. Толгойг уулга уурлаа бариад авсан байгаа. За эндээс хөлийг суулгах хэрэгтэй. За хөл суулгасан. За одоо бол асуудалгүй. За одоо гарыг тавиулна. Толгоо суулаад байгаа юм. Ингээд дээрээс бол за бидний хэлдгээр одоо тэгээд ground and pound гарын одоо шулуун цоглолтууд за мөн алхан цоглолтууд хийх болцоо тун өндөр. За толгоог л суулгаад авчих хэрэгтэй байгаа. За ингээд удаан толгоог ингээд уургалж бариад байгаа гар шилдэг. Энэ дээр үнэхээр өчил тийж чаддаг бол энэ болж хэрэгтэй байгаа. За тэгнэ тэр. За толгоо сууларсан. За одоо эндээс одоо гарын цогцолтууд явж болно. За бие цагаан сулнаа эндээс. Ой за их гоё хамгаалт гоё. За эндээс дууссан байхаа. Энэ дууссан байхаа да. За гилотом юу одоо хүзүүнт бол гарын опа дуусчаа. Энэ ойлгомжтой да үзэгчтэй. Энэ бол ойлгомжтой үзэгчтэй. Гараа алдаа тамирчингээ ардаа алддаг гэдэг нь холимог тамирчинд байж болшгүй хамгийн том алдаа. За ингээд тамирч өөртөө өөрийнхөө ялдыг одоо ингэж бас тодорхойлж чаддаг. За үнэхээр хэвтэй барилдын тамирчин бол хэвтэй барилданд би илүү гэдгийг харуулж чадлаа үзэгчтэй. MJ1 Fighting Championship 27 кг-ийн жингийн ялагчаар Цэнхэр болон ББ Жижигсэн академи тамирчин Отгон сүхийн Мөнх Үйс. За үнэхээр өөрийнх нь чаддаг арга барилаар за хүзүүнд бол боол дэж, ардаас нь боол дэж. Ялтыг өөрийн шүүгчээр ш өөрийнхөө ялтыг өөрөө тодорхойлж чадсан мөнх үйлс бол баяр хүргэе. Тулааны нэгдүгээр өдөр бол ялтыг авч байна үзэгчтэй.